Okay. Хайрын томрож хасчих. За. Яа, цэцний хадуу кас авч ине. Хацсан баг. Хм. За. За. За эхэлцгээх үү? Эхэлнэ. За эхэлцгээе. За. За би. Яа. Хоёлаа гэж гуруулаа юу? Тий, та гуруулаа сууж шүү дээ. За, хатас яг л юм тий. За. За, сайн байцгаана уу үзэгчтэй. Хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За, энэ удаагийн нэвтрүүлэг бол маш олон улсуудын хүсэг хүлээсэн. За, тэгээ маш олон улсуудын захиалгаар одоо бүтэж байгаа дугаар болж байна. За, дээрэс нь бид дөрвийн бас одоо хоёр орны цагийг тааруулна гэдэг бол ёстой давгд төр жаврын хэлдгээр бол алаан байдгийг байд ёстой. Цагийг тааруулах гэж өөрсдийнхөө ажлыг тааруулах гэж маш урт хугацааг бол хүлээлээ. Тэгээд зөндөө олон улсуудын хүсэн хүлээсэн хосын жор нэвтрүүлэг эхлэхэд ийхүү бэлэн болоод байна. За. За сайн уу? А яг одоо энэ цаг мөчид холбогдоод хосын жор Mongolian family оролцоход бэлэн болоод байна. За уу, нараа дэ на, нараа та. Манай охин тийшээ орой, өрөөлөгөө хувцас ээ. Аа, за. Арай бэлэн болоогүй юм байна шүү дээ. Жохон ичимхий талтай. Тэгвэл бид нэр дандаа одоо яг гэртэй байдаг шиг байдаг болохоор өөр хүмүүс хараагүй. Өөр хүмүүс манд болохоор айгүй тийм цоглог, тийм ичимхий байж. Гэтэл өөр хүмүүсийн хажаа танихгүй мэдгүй хүмүүсийн хажаа айгүй чимхий тийм залтай. Аа за за. Тэгээ ер нь бол яванд бол ингээд нүүр нь хагарчдаг үсттэй тий. Дотнолоод ирэхээр. Тий, дотнолоод ирэхээр. Аа. За. Яг ингээд эсвэл парк дээр хүмүүстэй тааралтангууд яаж хүмүүс өө чи ийм яга сайн мэдхгүй байгаа ингээд нэг тий хичээл бие барайл. Тэгээд хэдэн минутын дараа 10 20 30 минутын дараа нэг нүүр нь хагаал басаад ирэхээр ярьж мэрч эхлэн. Оо намайг тооч ингээд хүмүүс айгүй баярлаа. Тэгээд мэдгүй хүмүүстэй ичимхий гэдэг нь мэдгээг нэг бишгэнээр байдаг шиг нэг хэсэлээд байдаг шүү. Аа. Зээ зээ. Тэр таарын нэр бүтэн нэр хин бэ? За, намайг болохоор Дөвшин Баяр гэдэг. За. Намайг болохоор Дөлгөөн Баяр. Дөлгөөн гэдэг. За, тий. Тэгээ таарыг бас нэр бүтэн нэр сайхан танилцмаар байна. Гөөнөл одоо анх удаагаар л ингэж холбогдчихжээ шүү дээ, тий. Бид ч гэсэн барин анх удаа ингэж яг хүмүүстэй видео чатараад яг лайвар ярьцлаа хийж ин да. Өмнө яг нэг хүмүүстэй сэтгүүл сан сэтгүүл дээр ярьцлаа хийжсэн дээр зүгээр бичгээр байсан. Бас хамгийн анхных нь болж байна. Аа за. За тэгээ аль аймгийн аль нутгийн улсууд вэ? Сайхан танилцсан, сайхан намарч байна уу? Үнэлж байна уу? Сүтэт зэн ажил зөвсөлтөгч. За. Йоо би тэг би дахин төрж өссөн. Тэгээ намайг чинь гэдэг. Тэгээд тэгээд байна. Эмэг төрсөн хин бэ гэхээр. Аа миний төрснөр болохоор намайг манай аав чинь марл гэж нэрлсэн. Тэгээ бүр багасаал марлаа гэж яддаг. Тэгээ Америкт 7 настайдаа ирсэн болохоор тэр нь Америк аялгаар марла гэж аваад. Тэгээ ихэнх хүмүүс аа марла гэж дуудаг. Монгол хүмүүс болохоор марла. За их гурдах хүн байна. Хин бэ? Тэрдээ бас тайлцаа. Хин гэдэг хүн бэ? Хаа төрсөн бэ? Манаку Сантабар хатын Карсангож төрсөн. Оо за за. Манаку мужи Сантабар хатад төрсөн. Нэр нь Кан. Аа. Хэлсгэр KHAN. Оо за за. Тэс наам унтж штэ. Ийх үс наам унтж. Тийм би болохоор налаах их штеп. Үгүй тийм үү? Би налаах юм. Тийм налаахад төрж өссөн. Тийм намайг намайг налаах их гэдэг бас тэр болгоом бас хүмүүс нэг мэддгүү. Марлагийн аав нь бас налаах их. Оо за за тэгвэл танаа автаа нэг нутаг усны юм байна штеп би. Ийм бай. Айгуул аав чи гэдэг чинь мэддэг чи яг жоохоо манай налаах чи жоох юм чи. Би нэг айгуу сайн мэднэ.
За тэгээд та хоёр маань одоо Америкт очиод хэр одоо яг удаан суурьж амьдарч байна вэ тий? А тэгээд хэн болов Марлах бүр багаас очисон юм биш үү? Тий, би бол 7 настайдаа ирж ирсэн. Тэгээд анх ирсэн. Тэгээд одоо баг 20 жил болчих. Оо, зай зай. Тэгээд баг тий, тэгэхээр 1-р ангиас хойш Америк сургууль сураад коллеж яваад яриндэж байгаа. За би болохоор 2008 оны сүүлээр ирсэн байна. Яг л одоо 10 жил болж байгаа юм да. Нэг дээрээ. Тэгэлэр гинт та хоёр танилцсан юм байна шүү дээ, тий? Тий, битээ эрэнчээ танилцээ. Ааха. Танилцаад тэгэл одоо амьдрын суугаал байж ин дээ. Наа чи юу н амьдрахад юу н хэрвээ юу н одоо ингээд маа монголчууд бас хамгийн их бас байдаг олсон орнуудын нэг шүү дээ, тий? Ингээд гэр бүлэрээ залуучууд хоёр бол одоо бол хамт амьдраад бол хэдэн жил болчих чинь? 10 хамт амьд битээ чи баг анх танилцаа шүүд нүгэд орсон шүү. Оо тийм үү. Тэгэхээр чи баг 10 жил амьдарч байгаа юм биш үү те, тий? Одоо 9 жил болсон. Тий, 9 жил болж байгаа юм. Битээ чи 2010 онд нийлж ирсэн. Тий. Тэгээд юу н амьдрахад юу н хэр вэ? Тэр бас нэг одоо тэнд бол бас нилээ туршлахтай гэр бүлүүдийн нэг болчихлоо шүү, тий. Миний хувьд бол би хоёрын хувьд бол жоохон өөр үеж магадгүй. Яг л би бүр багасаа юм өсөөд бүр орчинд нь тасаад амар хүмүүстэй одоо ингэ найзлаад бүр ингэ хамт төссөн болохоор хараад айгүй амархчихсан. Одоо тасаад энэ амьдраад байх бол нэг тийм хэцүү асуудал бол надад л биш. Гэртээ байгаа юм шиг яг л харин одоо ийм тийм дээ тасцсан юм болохоор тэгэхээр нэг тийм надад бол миний хувьд л тийм хэцүү тийм байж санагдсгүй. Яг орчинд байгаад гэхдээ Америк бол хүн хий чадъя гэж хүсч л байв аюул боломж бол хаас аюу. Монголоос ирсэн манай монголчууд маань хамгийн нэг том бэрхшээл нь соёлын дэ нийгмийн ялгаа. Тэрэнд нь уус аюу хэцүү бас цаг шаарддаг ч байгаа. Тэгээ хоёрт нь бас хилний хил муугаас болоод бас яг хүмүүс өөрсдөө нэг байдаг болохгүй ч юм уу. Бас ажил гайгүй ажил төрөл яг мэрэгчлэр ажил төрөл хийх гэхээр бас хилний төв шин бас жоохон муу байдаг учраас яг өөрийнхөө хүсэл ажиллаа ирэнгүүдээ хийж чадахгүй юм тийм асуудал байдаг шээ. Гэхдээ ер нь тэр хүн тэ өөрөө итгэдэг, тэ өөрийгөө сайн итгэдэг жоохон бол тэр ер нь боломжийг бол хүмүүс агуулсаа олгодог. За тэгэл зүр нь Америк гэдэг бол хүн болгоны л мөрөөдлийн газар байдаг шүү дээ. Яг тэрм шиг бас байж гин үү монголчуудын бас яг мөрөөдлийн яг хүссэн газар байж чадж гин үү ер нь одоогийн байдлаар. Аа, би таарил нээж ирэх гээд юм байна. Их сонирхч байна. Нэг мэдсэж авчихсан даа. Нэг мэдсэж оо ихчлээ шүү гээд. Яг нэг мэдсэж сайн бабра влогинг сайн бабра гэж хэлж байна. Цагийн зүрэй байхгүй бол дахин хосын жаг юм. Тэгээ ер нь бол гэр бүлэрээ хүмүүсээ ирэх гэж агүй хүсдэм байлээ. Таяр ингээд шивэд итгэр удаж байгаа. Би тэр удаагүй одоо. 5-р жил рүүгээ л орж байна. Би тэр нэг гол нь баг хоёлаа 25 төшө 29 мөстэй ирсэн учраас нөгөө нэг сүүлд ирсэн учраас нөгөө юугаа их орно санаад. Тэгээл бас тэгээл нутгаа санаа тэгэл үү. Тэгээд тэгдэг учраас харин ерөөхдөө бол нэг хотхгүй их орноро буцаах төлөвлөгөөтэй байгаа. Сая 4 насны зүрхтэй юм. Тийм шээ. Айгу аа биш нэх олон настай ах юм шиг харагдаж байна. Би одоо 28-тай, Марла маань 26-тай. Би 18-тай Америкт ирж ирсэн юм. Дуралж ирсэн тэр өдрөөмж тэр талаас авалцсан. Тэрийг л хуваалцсан. Хайштай танилцсан түүх нь бол мэдчихэж байгаа юм яа чаа. Анх яг Марла хараад тэмүүч яг юунд нь дуралж ирсэн? Хамард нь нөө, нүдэнд нь нөө, чихэнд нь нөө. Би хамгийн анх яг Марлаг анх чинь тэр нэг тэр нэг жил цагаан сараар гэрчлэлцээ. Тэр гэрчлэлцээ. Би ерөөсөө аав чинь мэддэггүй байсан юм. Би миний хамт байдаг байсан найз ээж аавд нь тэгээд Марлагийн аав чинь мэддэг байсан. Тэгээд хамт очихгүй юм хамт байцсан байхгүй. Тэгээд хамтаараа гэрчнараа залгаад тэгээд сууж исэн чинь тэнцээ нэг хэддээ өх. Ингээд ээжтэй туслаад галтгаан юм хийгээд байна. Тэгээд Аньс ивдэнтэй өөр охин бэ гэж яг үгүй юм боё. Батны мэдэр шиг хэлжсэн анхаараа. Тэр үед чи Марла 16 долоотой байсан.
16-аар тийм байх тийм аа. Тэгэхээр ёстой л хөөх үү жоохон охин харагддаг аргагүй л. Тэр үед би бас нэг өөр найз залуутай байдаг гэсэн юм байна. Аа зөв. Тэгээд одоо квант ирээд ээж авдаг бичлээсэн болохоор нэгтэй гэж бас өөр залуучуудаа тэгээд миний тэр амьддаг байсан Охайо гэдэг тэр Америкийн мод чинь монгол хүмүүс аягүй баг. Тэгээд багасаа нэг тийм монгол хүмүүсийн хажууд тийм найз нөхөд монгол хүмүүстэй найзлж өсөгөө. Аа тэгэхээр бас өөрийнхөө насны монгол хүн одоо залуу малуу харсан ч гэсэн би нэг яаж харьцааж мэдхгүй. Тэгэхдээ нэг жоохон ээж авдаа туслаад цаймаа хийж өгөөл тээ. Тэгээд гэтээ харчаад дотроо хөөрхөн царайлаг залуу байндаа л гэж би бодож исэн. Гэтээ бас өөрөө найр залуутай тэр үедээ найр залуу байсан болохоор нэг юм өөр нэг юм яриач хүү тээ. Нэг юм яриа. Чи нэг торт хийсэн юм шиг жимсний торт. Тий би айгуу тийм торт морт хийх торт. Тэний тухай нэг жоох ярьсан байж мэд. Өө ин ямар гоё торт таа гэсэн чинь марлаа гэж. Тийм миний охин хийсэн штэ гэсэн байна. Аа. Яг тийм манай мацтай дээр завгүй гэдэг хүмүүс туслаа. Баг хүмүүс ирсэн байсан цагаан цараа. Би бинийхэн нүдэнд айгаа туссан юм шиг байх тэр үедээ. Аа. Тэгээд надад болохоор хамгийн сайн санагдж байгаа нь болохоор одоо бүх хүмүүс явцсан. Ингээд гэрээ цэвэрлэе, гэрийн цэвэрлэгийг аймаагаагаал ингээд ээжтэйгээ юмаа цэвэрлээд байжсэн. Тэгсэн чинь яагаад ч үлээ нэг Тэмүүжин гинэр гарсан юм аа. Тэгсэн чинь тэр хоорон манай ээж гэсэн баггүй юу? Йоо ээж нь охиныгаа нэг иймэрхүү нэг сайхан залуутай л уучрахыг нэг иймэрхүү залуу айгүй ээжд нь таалагдаад байдаг. Йоо миний охин нэг иймэрхүү залуутай одоо юу гэдэг уучраач юм. Миний тэмүүж бодсон юм. Тэмүүжин дээр жишээ аваад. Аа тийм. Тэмүүжин дээр жишээ аваад. Тэгээд би ээжтэй хэлдэг аахгүй ээж та тэр үед тэгж хэлжээсэ гэж юу яриад байгаа. Би хэлдэж тийм. Тэгвэл марлаа яг юу гэдэг айхтар харсан багтаа бодсон багтаа тийм мемори байлаа буцаагаал. Тэр үед одоо юу одоо ээж зүгээр Тэмүүжин гин байгааг гаднаас нь харчаад зүгээр альтайхан залуу байна гэж дүгнэж юм уу тий. Тэгээд надад трийгээ хэлчихэд нэг юм их юм бодоагүй хэлсэн ч юм уу. Би болохоор надад бас нүдэн тосон болохоор юу трийг хэлтнаас бас одоо илүү тогтсон юм шиг байна. Тэгээд 2 жилийн дараа штэ бид хоёр яг ингээд үерхэд илүү жоохон ингээд ярилцаад одоо татан болоод ирэхэд дараа нь дээж та санджины үе Тэмүүжин та тгийж хэлжээсэн гэсэн чи юу яриад байгаа бэ тийм ястай хэлдэггүй юм шиг тийчээгөө одоо өнгөрсөн одоо би тгийж хэлээгүй би та хэлээгүй л гэдэг. Тэгтээ надад бас айгүй сайн санагдаад байт. Тэгэхээр миний бодлоор бас үерхэж эхлэхгүй байсан ч гэсэн Тэмүүжин манай гэрт орж ирэхэд бас манай ээж бас нүдэнд байгаа айгаа нүдэнд байгаа санагдсан юм байна гэж надад боддогтэй. Манай ээж өөрөө санахгүй ч гэсэн. Тэгээд юу нэг 2 жилийн дараа уулзаад юу марлаг хөвд бол жан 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 болцсон юм байна шүү дээ тий. Гэтэл тэр өдрөөс хойш бол нэг их юм бодоагүй тэгээд тустай амьдралтай тий. Тэгээд дахиж ерөөсөө уулзж байгаагүй. Нэг тэр үед би Тэмүүжингийн нэрийг баг сайн тогтоогоогүй байсан. Хаа зүгээр л гадаа төрхийн нь бол ингээд анзаарсан тий. Тэгэл 2 жилийн дараа баг дахиад уулзж яхад тэр ажилхан залуу байна гэдгийг би мэдсэн үгүй юу? Хамгийн анх уулзах чинь би хатсан байсан шүү дээ. Тийм тэгээ. Би жилд нэг үгсээ устдаг байсан хаа. Яг тэр үеийн тэг цагаан сараа болж таараад. А дахиад яг 2 жилийн дараа цагаан сараар уулзсан юм уу тий? Үгүй. Аа. Тий. 2 жилийн дараа чинь би нэг найстай хамтдаг байсан. Гэтээр аа. Үсмэс оролцсон. Аа за. Жишээ. Аа. Би нөгөө залуугаас залцсан гэдэг. Тэр үед Тэмүүж бол аль хэдийн жан жан болцсон. 2 жил юу нэгэн хараастай байсан үгүй юу? Үгүй юу эсвэл яасан бэ? Аа баа. Одоо яг хоёулаа зэрэг жанжин болох гэж байгаа юм. Аа за за. Тэр үчи би үчи бас аа айди айли охин өсөж айли айди айрыг өсөж байдаг. Аа за за. Сирэй үүтэй амьдралтай дүүгэл. Нэр ингээс тэр өдөр уулзсанд бүр хайлт бибинийхэн царайд л барыг харсан. Аа за анх. Тэгээд бибинийхэн тухай
асууж мэдээжгүй бүр таг юу ч ахгүйсэн байхгүй. Гэхдээ ерөөсөө марлаа гэж мартаагүй байгаа байхгүй. Сүрч бивэнийг нэг бас тийм мартаач мартаагүй юм шиг. Гэхдээ бол марлаа бол Тэмүүжиг халдсан байсныг бол мартцсан байсан мэт тийм. Тэрний нүдэн дулайхан залуу байсан шүү л гэж бос. Үстэй байсан бол үстэй байгаасаа гэж хүсэл өнгөрсөн байсан. Битээр манай найз битээр гэртээ хаус бари гэдэг тийм тэр авир байдаг байсан. А цөө хийдэн монголчуудыг тэгээ бас нөгөө найзуудаа дуудсан. Өөр нэг монгол охин марлаг тэр үе марлаг ингэ байгаад гэж би тэр мэдээгүй. Тэр охин зөв марлаг дуудаад зөв цөг цөг манай найзууд party хийчихээ цөг явахгүй гэх тэгэхээр би тгийгээл хаашч очиж байгаа хэний гэрт очиж байгааг би мэдээгүй. Аа найзтай ичээр. Тий зүгээр л найзууд нь юу манай насны залуучууд эдээ ингээд тэгээд тэр үе чинь би бас монголчуудтай сайн таньж мэдгүй ерөөсөө хинж байгааг нь мэдгүй байсан болохоор зүгээр тгийгээл тэгээд дагаа явсан байхгүй юу. Тэгээд юурсан чи энэ охин ороод ирсэн аах. Тэгээд шууд аа тэгээд яас тэгээд жанжаан болсон биз дээ. Тийм баг тэгээд тэр өдрөөс хойш тэгээд хоёр өдөр болгоны бидээ олцсон. Тэр өнөөг юм байна. Тэр үдээс тээ. Оо тий, бас тэр party нь бас нэг юм бол. Тэр тийм урт party явасан юм. Дөрөв өнөөг гэлээ. Тэгээд тэгэл би идэж угаал хөвжөлдөөл аягүй гоё эсэл тэр аягүй гоё эс битэр нь таяр beer pong гэж мэдхэ байлаа. Шит бум тенсний бум шидтэй тээ. Тэр тийг угаал дээ. Тэг битэр үд энэ дээр яаж ач нэг баг болцсах та. Удаалсан амар хөвжөлтэй байсан. Тийм нэгэл би ууч чадахгүй болохоор Тэмүүжин нөхж байгаа л айгүй тийм айгүй сайн баг болж байгаа байхгүй юу даа. Тэгээ яг ихтэй дод айгүй гоё тийм органик тийм хими урал явагцсан. За. Тэгээл дээл битээ баг вау айгүй гоё байсан. Би яг ч юм гэдэг тэр орой мадлаа миний утасны дугаарыг асуугаад бас өөр юм дээ эмэгтэй хүч бас залуугийн утасны дугаарыг асуух гэж бас Тэгээд дөрөг шттээ. Би нэг тийгэж бодож асуугаагүй. Тэгэл Тэмүүжи асуух байх гэж би бодож исэн. Яагаад гэвэл битээр айгүй сайн ингээл санаа нэгцэл айгүй гоё байсан. Тэгэл асуух юм л өгсөн чи асуу. Тэгээд юм ерөөсөө нэгэд. Тэгтээ тэнд бас би өөр төр залуучууд октодын монгол октод ерөөсөө утас муцнаад байдгүй болсон болохоор ерөнхийдөө бүх хүмүүсийн утас бүгдээрийн тань танилцаад бүгдэнгийн утасыг аваа за тэгж яагаад бүгдээрээ энэ жаа нийлжээ айгу гоё байсан болохоор тэгээ бүгдээрийнх нь утасыг авч ирсэн. Тэгээ би харин Тэмүүжигээд утасыг авах гэдэг байгаа шүү дээ тий. Ингээ чамаас дараа нь яаж бөмбөг шидэхийг асуух гэсэн юм гээд авцсан асуух. Тэгээ уул нэх яг нэх юм санахгүйгээр Тэмүүжингийнхээ авъя гэж санахгүй зүгээр л ерөнхийдөө бүгдэрнгийнхээ авъя гэж бүх хүмүүсээд утсыг авсан юм тий. Тэмүүжин болохоор чи минийхээ л авахгүй далиндаа бүх хүмүүсээд авсан байх гэх тэгээд өгдөг аа. Гэхдээ яагаад чи нэх одоо за энэ Тэмүүжин стейк таалагдаад байна. Миний л утсыг өстэй авандаа гэж нэх бодоагүй мөртлөө цаана сэтгэлээсээ бас тийм байсан юм шиг байна. Тэрийгээ би нэх анзаарахгүй. Тэгээд Тэгээ парид усаал идэр гэрлүүг хараад тэгээ би гэртээ унтаад байж түр нам явцсан. Тэгээд марлат хамт явсан дээрээ хийсэн монголчууд орой яваад над руу залх хэрэгтэй басан юм байлаа. Тэгээд тэдний утасны цэгийн дууссан. Тэгээд марлагийн утаар над руу залхсан байсан юм лээ. Тэгээд би утаа уус аваагүй. Тэгээд ерөнхийдөө бол уулзчаад цогтой байх юм байна гэж дагаад хамттай ирж байгаа. Тэгээд хүн чинь ерөөсөө тэгээд өөрсдөө мэдэрдгийл юм байл лээ шүү дээ ер нь. Тэгээд энэ бол миний хань болох юм байна гэл тээ. Тэгээд өөрийнхөө ингэж зургийг хараад чи яаж мэдэрсэн бэ? Юу гэ? Туршлагын зургийг хараад ер нь дараас нь хөөгөөд оолч хараад хамгийн гол нь дөлгөөний чи нүдэнд нь их дуртай. Нүдэнд нь хамгийн анх дурлж исэн. Тэгээд тэр туршлагын зургийн дээр тортны Мон бекрий л тий тэрний реклам тогсон тэр тортыг амар гоё харж ирсэн баг. Ямар гоё нүдтэй аа. Чи өөрөө тортыг хийж тахгүй яаж ядж байгаа миний дуртай юм аа амар гоё нүдээр харж ирсэн. Торт мортой харж явж байгаа даа гарсан юм шүү. Торт нэг хэлж харсан. За энэ барьж байгаа хүн гэдэг. Гэтэл торт
ямар гоё дорд вэ гэдэг сте хүүхдийн ястай. Тачи их тоо. Таалагддаг зан. Ерөнхийдөө бол гадаад үзэмж нь бол ерөнхийдөө таалагддаг. Бас гадаад үзэмжээс мэтэл татагддаг юм чинь нэгэл ерөнхийдөө бол тэрний хувьд бол эрэгтэй мэрэгтэй юм бол бүх юм таалагддаг. Тэ аа ингээд жоохон тотон болоод ирэхээр чи яг хүн чанар нь хамгийн чухал байдаг шүү дээ. Тэгэхээр Тэмүүжингийн надад хамгийн таалагддаг юм гэхээр айгүй төвчээр сайтай. Би болохоор өөрийгөө илүү төвчээртэй болоосаа, илүү төвчээртэй болох юмсан гэж их хичээж, их тийм болох юмсан гэж боддог, өөрийгөө тэгж боддог болохоор Тэмүүжин хараа зүгээр ингээд байж байгаагаа байгаагаараа байхад айгүй их төвчээртэй, хүн амтан муулдгүй, айгүй сайн хүн чанартай гэж надад харагддаг. Одоо үртэлгийн одоо ингээд ажил ч юм уу ганцаараа ийш тийшээ аяллаа ч юм уу ажиллаар яваад ийш тийшээ явж байхад би нэг жоохон яаж ямар аашсан гарахаа мэдэхгүй үедээ за Тэмүүжин яах вэ? Тэмүүжин яг энэ үед ямар үйлдэл гарах вэ? Тэ юу хийх вэ гэж айгүй бодож байгаад одоо жоохон Тэмүүжингээс жоохон inspiration авдаг ч юм уу те. Яг энэ хүн өөрөө цаанаасаа байгласаа байж байгаа байдал айгүй тийм надад таалагддаг. Би өөрийнхөө тийм үгүй намайг нөхөж өгдөг л гэж байгаа байхгүй юу? Тэгээд тэр надад их таалагддаг. Нараа эндээс миний Google-тэй цамцын үсэлдэг аа байгаа. Хүүхдээ онцолох юм нэ. Зүгээр зовтаацсан. Манай мадлаж их цогдлог шүү дээ. Аха. Тэг. Одоо манай мадлаж их цогдлогоо бүр хамгийн анх тэр орой тэр beer pong тоглох нэг баг болсон бүтээр бүрсэн. Амар гоё. Цоглогийг бүрсэн. Надад бүр амар ирч хүүч гэж хэлсэн. Одоо ч бидний жинтэй мэдрэгддэг. Тэгээд тэр над тэ бас өөрийнхөө хүн чанар нь бас аягүй сайн. Ерөөсөө битээр ерөөсөө тэгэл ер нь нэгээл за хамгийн одоо нэг нэг за энэ одоо нэгнийгээ тусалж чи нэгнийгээ илүү сайн ойлгоё. Тэгээд тэр тэгж Тэмүүж явдаг тэр над зан илүүсээ таалагддаг ба. Амаа ер нь л яаж одоо миний их төвчээртэй байлгаж байгаа намайг их цогцлог аз жаргалтай байлгаж байгаа бас том шалтгаан нь бол мадлагийн гааш мадлагийн надтай намайг гэж ярьдаг сэтгэлтэй. Гэхдээ бас яг хүмүүсийг хин хин бэ хүн чанарын хин бэ гэдэг танихын тулд заавууч гээд гадаадд байх нь биш. Гадаадд байхаар ягаад илүү сайн мэддэг вэ гэхээр одоо юм дий хамаатнаас одоо яг төрж ирсэн найз нөхдөөс хол хүндий болцоод яг өөрсдийнхөө бие биеэрээ за яг энэ хүн цаг хугацаа өнгөрөхөөр яг хин хин бэ гэдэг нь илүү сайн танигдаад хэлчихэж байгаа байхгүй. Монголд ч гэсэн хүмүүсээ бас хин хин бэ хүн чанарын бас таньж болно шүү дээ тийм боломжтой яг тэрэнд нь өдөрчмийн амьдралынхаа хамаатнаас одоо өөрсдөө төрж ирсэн гэр бүл төр цогтой өссөн найз нөхөд ажлын хамт олон ингээд яг өөр хүмүүсэд нь монголчууд нь бас их нөлөөлдөг юм шиг байгаа. Зүгээр нэг ингэ зогсчихсон. Зүгээр. Марла мек ап ч байсан тий. Би мек апын нэг хуудсыг үзсэн. Аа тий. Би мек апаар сургуульд ерөөсөө сурж байгаагүй. Мек апын хувьд та self taught өөрөө сурсан гэх юм уу? Тэгээ. Тэгээ би болохоор энэ Калифорни мужи UC Santa Barbara гэдэг University of California хими инженериар сурч байсан. Оо, за за. Тэгээ өөрийнхөө сонирхлоороо явъя гэж. Аха. Тэр мэрэгчлэрээ нэг жоохон ажиллаж байсан юм гэдэг. Тэгээд тэр нь надад бас тийм хөрөнгөөс таалагдахгүй. Тэгээд залуу байгаа дараа өөрийнхөө сонирхсан юмараа явж үзнэ гэх мэйк ап ороод. Тэгээд өөрөө
тэрийг аюу сонирхолтой болохоор аюу туршлагатай, тэгээ өөрөө дандаа юм ухаж үзэл сурч яддаг болохоор бол сурч тийм одоо арт ч тийм юм зурдаг тийм тийм юм шиг нэг заавал сургууль тийм юм сурна гэж байхгүй. Түрүү ярьжсэн би нэг 2006 онд 10 жилээ төгсчөөд хөдөө жихөө их сургуульд орж ирсэн байхгүй. Үндэсний үйлдвэрлэлтэй Монгол үндэсний үйлдвэрлэлийн технологич инженер гэдэг мэргэжлээ. Тэгээд эндээсээ гараад Орос руу яваад Оросд хилний бэлтгэл яг сурж ирсэн. Гэхдээ ер нь Оросдоо сурсан бол цаашаа олон улсын эдийн засаг гэдэг мэргэжлээр сурах байсан. Тэгээд тэндээсээ болоод тэгээд Америкт хүрсэн. Тэгээд Америк сурал сурж байгаа бас тэгээд гэсэн юм. Тэгээд Мадлатаа танилцаа. Тэгээд амьдрал бинитрээ гэж. Тэгээд хамгийн анх битээ ер чинь танилцаад ерөөсөө заа заа. Өөрөө бид нар хоёлаа өөрсдөө танилцаа. Юу сааж ирсэн юм тусам жахсан гэсэн үг. Америк анхсээсээ хойш. Тэгээд Мадлатаа бас сааж ирсэн тусам жахсан юм гэдэгтэй юм заа өөрөө өөрсдөө хэлээс. Тэгээд битээ ер чинь тухайн Мадлаа сургуул сурдаг гэсэн. Тэгээд би хоолны газар ажиллаж эхэлсэн дээ. Тогооч. Аа, хамгийн эхэнд нь тэгээ нэг ширээ цэвэрлэгээл. Тэгээ би дараа нь галтуунд нэлсмээр байна гэж тэгээл гисэн чи. Аа, тийм үү. Галтуунд ажил амархан биштэй. Тэгээ үнхээр ажиллахаар байгаад аяг огчээр эхэлгээл. Тэгээ лайв тэгээ тэндээс нь дэшлээ. Тэгээ хоолны бэлтгэгчтэй яг тогооч нь болоо. Тэгээ дараа нь сүшиний юм болоо. Сүши тогооч. Би суши хийдэ штэ. Өө тийм үү? Тэгээ сүшинд хийгээд сүшигээр тэгээ сая баг 8 жил сүлийн 8 жил ажиллаж байгаад тэгээ сайха ер нь влог хийж гиснээс ш тэгээ камер тавьгаад дуртай одоо сонирхолтой одоо тэгээ хоолны газар сая гараад яг би өөрөө би имэйл юм хиймээр байна гэсэн юм ерч тэр мэрэгчлэрөө ороогүй тэгээ тэгээд юу нэгээд сүлийвээсээ юм камерт холбоотой би юм хиймээр байна гэдэг. Тэгээд ажилласаа хараад тэгээд камерт холбоотой юм хийж байгаа да. Би харин гайхаад байсан юм аа. Бид нэр ингээд одоо аль орноос хамгийн их манай бичлэгийг үзэж ингээд харсан чинь шивээд топ 5 дорж байгаа байхгүй юу? Монголчууд их байгаа. Тийм. Тэгээд би гайхаад шивээд ягаад н топ 5 ороод байна гэсэн чинь тэгвэл Монгол хүмүүс их өд юм ба штэ. Тэгвэл яг нь суши хийдэг байхдаа агай их өөр юм гэсэн ресторант авах гэж мөрөөддөг гэсэн. Тэгээ боддөг байсан. Бараа агай их бараг ихлүүлэх гээл тэр мөрөөдлийг ихлүүлэх гээл хичээдэг байсан. Тэгээ ягаад чи юм бас нэг одоо энэ хүнчин бас яг сэтгэлээсээ нэг л за энэ чинь яг ингээ бүх юм нь ингээ таарад байгаа мөрчлөө ингээ цаанаасаа сэтгэлээр нь мэдрээ за энэ яг нэг өөрөө ингээл болохгүй нэг амар 100% тэрэндээ хичээж явахгүй нэг тиймэрхүү байгаад байдаг шүү дээ яг. Бас нэг тиймэрхүү байгаад байдаг шүү дээ. Тэгээд Тэмүүжэн сайн 2018 оны эхлээс бүр сүшиний дээр ажилладаг ресторантынхаа эзэн бүр бараг гуугаад бичиг гараачээ. Бичтий тэгэжээ гэж бараг тэгж яхах нь үгүй би өөрийнхөө үсэн юм аа ингээ хөөж ямаар байна. Тэгээд тусам төгтөл байл одоо Мамаа дэвтэж байгаарай гэж аваад сайхан ажилласаа гарсан. Их хэцүү байсан гэсэн Тэмүүжи яг энэ камертай ажиллая гэсэн тэр мэдээлэл айгүй өөрөө дуртай өөрөө ингээд сонгож явсан болохоор тийм сэтгэл хангалуун айгүй үүдээ бай багцлалтай байт юм уу аль хэцүү байсан ч гэсэн тийм болохоор энэ сонголт нь бид нэр одоо сүши ингээд хийх гээд зорой явж байхад нэг л сэтгэл нэг л юм бас болохгүй юм гэж хэлсэн байхад энэ сонголт хэцүү байхад ч гэсэн илүү гоё за энэгээрэл явах хэрэгтэй юм байна гэдээ яг 100% санагдаад байна бидний. Тэр сүүлийн Сарантайгийн клипийг Тэмүүжийн зургийг авсан байна. Оо зүгээр Сарантай хичээхийг л авсан. Монгол хичээл ээ. Би Америкт өсөөд Америкт бараг 20 жил ихэнх амьдралаа энэ Америкт амьдарсан болохоор бас заа Монгол дуучин мужаан Монгол алдартай нэр хүндтэй хүмүүсийг тэмч сайн мэдгэв. Гэтэл бол зөвхөн бол танайд аав ээж хүндлэн хүмүүсээс олж сонсоод мэддэг. Тэгээд би бол уулзахтаа бол нэг их юм мэдхгүй. Монгол
ямар их шагналтай, ямар их мундаг, мундаг л гэж мэдгээс гадна бол тийм бүр яг тийм детальч мэдхгүй. Тэгээд танилцчаад надад бол үнэхээр мундаг их санагцсан. А одоо ингээд залуу гэр бүлүүдийн бас нэг цаашдын 5 жилийн төлөвлөгөөг бид нар сонсдог байгаа. Тэгэхээр бас тоёр бол бас онцлог байгаа шүү дээ бас. Тэ гадны нутагт олон жил амьдэрсэн, амьдарч байгаа. Тэгэхээр өөрсдийнхөө 5 жилийг, магадгүй 10 жилийг өөрсдөө яг юу гэж төсөөлж ийн, хэрвээ нууц биш ямар төлөвлөгөө байгаа вэ? Нууц биш бол тэ. Ойрын 5 жилдээ бол за ер нь бит өөр Монгол руугаа буцаж нүүх үү эсвэл энэ шинэ байх уу гэдэг шийдэх хэрэгтэй байна та. Тэгээд тийм яг бас яг ингээм Монгол руугаа буцаад нүүх гэхээр бас жоох асуудалтай. Парламент ерөөсөө тийч байгаагүй бас нийгмийн зөвчрөлд орно шүү дээ. Хүүхдүүд маань бас наараа маань энэ эсвэл ингээд бас Америкийн одоо тасч байгаа болохоор а бас тэгээд бас тэрнээс гадна тийм бас Монгол маань бас янз янзын юм сонсогдох юм. Тэгэхээр зэтгэл хоёр. Тэгээ бас нэгдүгээр тэрээ шийдэх хэрэгтэй байх. Хоёрдугаарт тэр бас өөртөө одоо мэрэгчлэрээ одоо өөртөө сонгосон хүсэн мэрэгчлэрээ тэгээд илүү өшөө амжилт ахиц гарах. Тэгээ бас өөшөө ишлэгээрээ олон монголчуудаа зөв үеийг нэрг мэдээлэл түгээж зөв одоо юм боломж байна. Заавал ч газраас нь шалтгааллахгүй юм хүн байгаагаа газраас ер нь боломжийг өөрийнхөө хөгжүүлэх боломжтой нь үү гэж харуулж байна. Миний үүдээ марсаг өгдөг. Тийм, санаа болчихсон. Ер нь бол мейкапынхаа чиглэлээр л явна нэстэ. Тэгэхээр бас Монголын кино урлагч гэдэг юм уу эсвэл загварын чиглэлээр ийм ер нь бол мейкап бол маш эргэлттэй байгаа юм шиг надад харагдаад байна шүү дээ. Би өөрөө бас нэг киноны хүн уулзраас бас би бас марло гэсэн киноны тийм нүүр бодлыг хийд юм болов уу гэсэн ер нь загварыг юу хийд юм бэлээ тийм мейкап. Тийм төрөл төрлөөр нь хийж олно л да чадна. Гэхдээ яг энэ Санта Барбарада бол айгүй нурмын бодлыг хийдэг. Айгүй хөөгн бодлыг зааж өгдөг. Өөрөө бас төчлөг мэтэл хийдэг. Алай Лос Анжелес жоохон ойртой нүгэд ирэл илүү тийм ажиллаад хийх л багс та. А гэхдээ нөгөө мэрэгчлээсээ гадна би эйж хүн гэдгээрээ гэртээ хүүхдүүдтэйгээ хүүхдүүд сайн юм зааж өгөө хүүхдүүдэд сайн явуулах бас хүсдэг болохоор яг одоохондоо тэр хөрмийн ажил минь бол ерөнхийдөө хагас бүтэн зэн хагас бүтэн зэн хийдэг. Тэгээд нэгдээс хооронд бол хүүхдүүдтэйгээ хүүхдүүдтэй парк иш тийшээ гоё юм суугаад ингээд хүүхдүүдтэйгээ цаг өнгөрүүлдэг болохоор. Хоёр сүлд Монгол хизээ явсан бэ? Битөөр удаж байгаа. Ааха. Сая битөөр өнгөр саяхан битөөр чинь Монгол явж тэгэхэд битөөр Монголд маш их зүйлийг олж гарсан. Өмнө битөөр чи яваагүй байж байгаа 5 жилийн дараа очиход манай эхорн маань бол маш сайхан хөгжцсөн. Дээрээс нь маш их болцоо байгааг битөөр сая олж гарсан байхгүй. Тэгээ өмнөхөөс бүр шал залуучууд эдгээр бүр шал өөр болцсон байлээ. Ямар гоё өөрийгөө хөгжүүлэхийг залуучууд ямар гоё юм ирмэлцэлтэй болцсон бэ гэдгийг хараа дээрэс нь ингээ орчин үртэл ингээ айгүй гоё болцсон байгаа юм мэдээд интернетээр ингээл нөгөө дэвэрж байгаа мэдээнүүд интернетээр болохоор дандаа тэр нэг ингээл нэг буруу талын нэг тиймэрхүү мэдээлэл гээд бидэрт өгөөд идэх юм байлээ. А тэрнээс шиг Монголд хөрсөн дээр нь очиад үзэнгүүт тиймд бол боломж бол маш их байл. Тэр зөндөө их тийг сонсож байгаа хүмүүсээс Монгол их боломжтой хүмүүсээд бас айгүй өөр эрэг өөр амьдралыг өөрөөр хардаг болсон тийм. Тэгээд тэр нь орчин дагаад ингээд гоё гэсэн бит хоёр Монгол руугаа өмнө нь их Монгол руугаа буцдгийм үү гэж би ерөөсө боддгоо байсан байхгүй юу? Америкт айгууд оссон. Тэгээд Америкт бол хаан ч юмл хаан Америкийн мужууч нь бол бүгдээрээ айгуу өөр. Тэгээд хаан ч хаан нүгэд сайхан амьдарч болно. Миний хувьд л Монголд явбал бас одоо та нарыг хилээд байгаа шиг надад Монголд одоо айгүй хэцүү байл шүү дээ тий одоо надад сүйж чи байгаа шиг Америкт болохоор надад ийм амархан юм шиг санагддаг. Гэтэ Америкийн орчин нь өөрчлөгдөд Монголын орчин нь өөрчлөгдөд цайжирч байгаа болохоор сүйлээ сарин Монгол руу очиж амьдруулах гоё юм уу гэж санагдаад байдаг хэрэгтэй. Тэмүүж юм бол байнга Монгол руу очиж явъя. Монголд өссөн юм болохоор ээжийн тухайд
дуулаа ч юм уу сонсоод үйлчтэй. Яг тэгж байгаа юм шиг. Жохон нэг тийм яглаар сонио болчихдээ шүү дээ. Юу нэг үйлгүй юм багтай. Нэг юм дээр үйлээд байгаа. Эх орны тухайд уу эсвэл эжийн тухайд уу гаргалт нь асгарчж байгаа гэж. Нас яваад байна. Нас яваад байгаа байхгүй юу? Монгол байгаа юу? Хүмүүс ингэ ээж аав Монгол байгаа юу? Тэ. Аа чи хоёулаа зэтгэртэй гарсан тэгэл аялал явж байгаа даа тэгэл. За. За би таарас нэг гоё юм асууя. За тэг. За яа юу асуухаа гэхэлэр а одоо өнөөдрийг болтол би энэ дээр мэдээж та хоёр бол таалархлаа баярлаа гэж зөндөл хэлдэг байх. Гэхдээ өнөөдрийг болтлоос хамт амьдрсэн энэ хугацаанда би энэ хамгийн их баярлж ирсэн зүйлүүдээ яг одоо бүр цохож дурдаад чиний хаад хийгэж тэгжсэн чинь маш их баярлаа гэж олон хүмүүсийн нүдэн дээр бас хандаа хэлвэл маш гоё явах болоо гэж бодож байна. За баярлаа гэж хэлэх зүйлүүд бол маш олон дараахтай байгаалтай уусаа. Тэгээ яг одоо хамгийн зүрхэнд толгойд орж иж байгаа нь 2-3 юм байна. Тэгээ алийг нь хийх вэ? Хөрх хоёр хүүхдийн төрүүлж гисэнд маш их баярлаа. Нэгийг хэлэх юм уу? Үгүй хамаагүй хамаагүй. Тий. За. Тэгэхээр хөөрхөн охинтой хөрөнгөөтэй болож гисэн төрүүлж гисэн маш их баярлаа. Хоёр хүүхдээ яаж яг төрөлтөнд хажууд нь хөлийн байраж огсож ирсэн болохоор яаж өвдөж яаж хүүхд төрүүлгийг бүр хараа би бүр эмгтэй өнө бүр амар биширсэн. Үнэхээр эмгтэй өнө хүндлэх нь бол өөртөө вау. Тэг хүндлэхийг эмгтэй өнө хүндлэх нь бүр ийм байсан бол шууд ийм л болсон да. Эмгтэй өнө зөв биширяа л бас агуу юм байна. Тэг ялангуяа хамдаад марцад тэгээд цэгийж хөвгдөж зоолж тэгээд баг хүлрөө очин байж үгүй хаалгыг чагаачаа гараад ирсэн. Хүлрүүлсэн болохоор маш их баярлаа гэж хэлээ. Тэгээд хоёрт нь хамгийн анх бас одоо бүтээрийн нийлхэд зарим хүмүүс аягүй эсэргүүцжсэн. Тэгээд тэр хүмүүсийг эсэргүүцээж өөртөө итгэж бас надад итгэж тэгээд бас амгийн ах надтай нийсэнд бас баярлаа гэж хэлээ. За баярлалаа. За марлаг юу? Ерөнхийдөө бол өдөр болгон одоо баярлаа гэж хэлчихлээ. Юмнууд бол олон хэдэн мянгаар байгаа. Аа гэхдээ ерөнхийдөө Тэмүүжинг намайг өөрөө өөрийнхөө байлгадаг. Тэрэнд нь их баярлаа гэж би хэлхийг хүсдэг. Ягаад гэхээр намайг өөрчлөе гэж ерөөсөө хилдгөө, намайг чи ингэ чирэгэ тэрэгэ тэг гэж одоо хүсдгөө, намайг аль болох дэмжээд миний өөр өөрийнхөө бодлоор байлгая гэж аяг хүсээд дэмжээд байдаг нь их баярлагдав. Тэгээд юу яаж хийхээ мэдэхгүй байна. Гэтэл би бинийгээ яг байгаагаар л дэмжих дуртай. Тэгээд тэмүүжэн айгүй сайн. Би бас тэгэл жоохон байж байгаа л их айгүй юм бодоо санаал ингээл хийх гээл тех болгонд нь үгэлж дэмжиж яадаг. За одоо бас нэг маа нэвтрүүлгийн бас нэг хамгийн хүмүүс маань бас энэс жор болгон авдаг зүйлийг бас би энэ юм болов гэж хараад идэг. Хосууд маань бол мэдээж бол амьдарч явах хугацаанд бас үл ойлголцох ч гэдэм үү маргалдах тийм үеуд бол мэдээж байдаг. Бүх хосууда. Тэгэхээр энэ үеийг та хоёр маань бас ямар байдлаар даван гардаг вэ? Яаж ойлголцдог вэ? Тэгээд та хоёр бас нэг иймэрхүү үед хосууд маргалдсан бол ингичдэг дээ гэсэн нэг өөртөө гисэн бас нэг тийм дотоод нэг жор болоод үлдсэн нэг юм байгаа шүү дээ. Бас нэг бусад хосуудад нэг зөвлөд хэлчихвэл юу гэж хэлэх вэ? Тэгээд тийм тохиолдол гарах юм бол би хоёр ерөнхийдөө айгүй их ярилцдаг. Тэгээд Би хоёрын зан аашин жоохон өөр юм юу гэхээр ингээд жоохон маргалдаал ирвэл тэмүүж юм бол чив чимээ байна. Өөрөө ганцаараа өөр хөвгтэйгээ хэрэлдэг. Ой гэвэр үдчихэж байгаа амар үдчихэж өөдөөс юм биш шүү дээ. Тэгтээ тэгээд би тийм тэгээд тэмүүж болохоор тийм жоохон
одоо нэг тийм одоо уралцаа эсвэл нэг санаа нэлэхгүй бол ингээд ерөнхийдөө ингээд орхиод явчих ч юм уу те. Тиймэрхүү замтай юм уу? Би болохоор трийгээ бүр ингээд илүү ингэж яах гэдэг. Гэхдээ би тойрын тэр өөр зангаш ингээд нийлэхээрээ айгуу айтайхан ингээд дундаа нийлээд тэр болсон үйлдэлээ сайн ярилцаад би биенийхээ хүсэн юмыг хүмжээд ерөнхийдөө л би тойр айгуу удаан сууд юм ярьдیں۔ мэн те. Жохон модалт ч юм уу юм хүмүүс дээр санаа нэлэхгүй байвал тэгэл тэр орой жанга бүх юма тавиал яг тэгин гэхгүйгээр ерөнхийдөө бол тэгэл бүх юма тавиал би бинтэйгээ яг санаа нийлцэлтэй л нэг сайн ярилцдаг. Үгүйсэн хүмүүс муудалцнаа гэдэг чинь хоёр хүн хоорондоо нэг нэг үзэл бодлыг ойлголцохгүй тэгээд нэг нэгнийхээ өөрийнхөө үсэл бодлыг илүү түлхээд энэ дээр үгүй энэ дээр үгүй гэхээр тэрнээс тэгээд муудалцж байгаа шүү дээ. А хэрвээ тийм тохиол бүр ирвэ одоо юу гэдэг өөрийгөө тайлбарлахаар нөгөө нь ойлгохгүй нүгвэ энэ бол тэгээд шууд асуудлыг одоо юу гэдэг тайвшруулах гад удаашруулах гад бараг дуугаасан болсон дээр би хатдаг байхгүй яг тухай үедээ тэр нь яг дуугаа тэр асуудлыг орхиж байгаа үе нь болохоор одоо юу гэдэг би чиний бичээ ерөөсөө ямааргүй байна оо чиний бодолч надад хамаагүй байна гэсэндээ би зүгээр за хоёлаа тайвшраа тий. Хоёлын тайвшруулт за тэгж байгаа ягаад яг нэг нэг бодлыг хүлээцтэй сайн сонсё. Тийм тэгэхгүй нэг шилжилтийн насны хүүхдүүд биш тэр насны үрцэн гэр бүл болсон хүмүүс чинь тийм асуудлыг тэгж тайван яг зөв зохицтой болохгүй бол тэгэхээр тэгэл үгүй миний бодолч үгүй чиний бодолч үгүй минийх буюу боро үгүй чиний бод боро моро гэж тэгэл ингэ нэг нэг ятгаад тэгээд түлхээд үдэл тэгэл тэрнээс оч буучны юмүүдээ дахиж цэвж гаргаж ирээл шал өөр асуудлууд гаргаж ирээдх нь бол тэгэл ер нь бол тэр харьцаа харьцдгийн харьцаа ер нь тийм ирүүл биш байх үгүй нэр бол тайван сайн ярилцаа гэсэн дээ. Тэгээ ер нь та бас миний бас ингэ тэмүүжинтэй олон жил байгаа хоёр олон одоо мартал ч юм уу одоо ингэж одоо юу гэж хэлэхээр би beat out a lot of arguments with superstars. Би бүр яасан ингэ заримдаа ярьж ахах бүрээ ингэ англиар орж ирдэг байхгүй юу? Би ч гэсэн бүр орчуулж чаад хэлэхээр илүү аврах санагдаад байдаг. Тэгээ олон асуудлыг шийдээд ингэ их туршлагатай болсон. Тэгэхээр одоо бол би тоо ерөнхийдөө нэгтэй гэж маргалдцгүй. Гэхдээ тэр олон жил цаг байсан юм чи тэд нар чинь нэгцээр аваад их болно шүү дээ тийм. Ерөнхийдөө одоогоор бибинтэйгээ харьцаж байгаа харилцаагаа сайжруулад тэгэж одоо тэгэж маргалдах бүр тэгэж хэрэлдэх бүр тийшээгээ оруулахгүй. Ерөнхийдөө бол одоо хүмүүс бид нэр одоо ингээд та нартай ярахарч аягүй хүндэлж танихгүй хүмүүстэй аягүй хүндэлж ингээд сайхантай сайхан хүндэлж ярьж байгаа шүү дээ. Тэр нөхрөө ихнэрээ тгийж яриад одоо дээгүүр нь ярахгүй заавал миний хаар бай гэхгүйгээр одоо ажилдаа яваад ажилтны хүмүүстэйгээ найзтайгаа яаж харьцах вэ те үргэлж тэрийгээ сайн одоо бибинийгээ хүндэлж явж авах хэрэгтэй гэж би их сурсан. Ерөнхийдөө бол энэ бол миний л асуудал. Яг туршлаад хэлчихэд гээд. Тэмүүч юм бол ямар ч хөдөө яасан ч айгүй гүндэл, айгүй тийм төвчээртэй байдаг. Би л жоохон төвчээр алдах үедэл би л сайн төвчээртэй тэмүүч ингээ сайн хөндлөж чадаад тэгжэл авиж. Тэр бол маргалтгүй. Би нэг юм хэлэх үү? Марлаа тэр анх нийснээсээ хүүхдээ наарыг хамгийн их төрсөлт юм бол бидээ барыг хэрэлж байгаа модалж байгаа үү те. Бидээр анх танилцсан бидээ нэгэнд аюу гоё гэж авах. Бидээ ярихаа байга байдал, зааш цагийн хуваар хийж байгаа үйлдэл нэг нэгэнд хэтэрхий дасцсан байгаа байхгүй. Тэгээ хүүхд гараад ирэнгүүт яах вэ? Бүх юм өөрчлөгдөж байгаа чи цагийн хуваар. Тэгээд өөр нэг өмнө гарч харж байгаагүй зан хараахтай хүүхдээ болохоор чи шоо шинийг юм гараад ирэх шүү бидээ амьдрал явуулсан. Тэр өөр зан характер гарч ирнэ. Ваа чи юм байсан юм уу? Тэрийг чи харж байгааг. За тэгэл байда ингэж шийдээ. Тэгэл асуулыг тэгээ гарч ирээд шийдэл байсан. Тэгээ одоохондоо бас тэгээ одоо ингээ хоёр хүүхдтэй болцсон.
бас тэгэл битээр 3 1 хүүхдтэй байж байгаа тэр юм да тасцсан байсан. Одоо хоёр хүүхдээ бас тэгэл тэндээ ингээд шилжих гээд ингээд зөв юм хайж байгаа. Тэгэхээр битээр бол ингээд маргалдахгүй байгаа. Тэгэхээр цаг хугаараа ингээд бас тохиолдох гал. Аль бол би бинийг хүндлэл. За чи жишээвэл одоо тэр маргалдаг юмнууд чинь айгүй баг баг жижиг юмнаас гарч ирж штэ. Одоо ингээд цогцоо байгаа юм хүмүүс одоо амьдарч байгаа хүмүүс дундуур. Тэгэхээр одоо өглөө сэрэлтээ зүгээр л одоо чи ингэхтэй чи ингэхтэй би ингэхтэй гэхгүйгээр за чи өнөөдөр юу хийх төлөвлөгөөтэй байна тэгээ айл бол бибинийхээ скежулыг бибинийхээ скежул хооронд ингээ сайн эвлүүлж мэдээлэлээ солилцоо. За чи хүүгээ өнөөдөр сайн их барай сайн харчлаа одоо чамд би одоо ингээд миний ээлж би юм хийх ээлж одоо чи ингэчлээ гэж эргүүлээд бибиндээ цаг өгөөл. Тэгээ би цаг өгөхөөс гадна бас цугтай цаг өнгөрөх хэрэгтэй гэдэг ус ойлсон. Тэр нараа анх гарсны дараа бид хоёр дандаа л охноо охноо гээл бүх юмаа ингээд охиндоо зориулаад биби нэгэ жоохон мартаа бибиндээ цаг ерөөсөө өгөхгүй. Тийм тэгээд бид хоёр хоёр хүүхдтэй илүү одоо ингээд цаг бага байгаа ч гэсэн ерөнхийдөө өглөөний цагаа ууж байгаа ч юм уу өдрийн хоолоо идэж байхдаа бибинтэйгээ ярилцаад бибиний төлөвлөгөө тэр үдгийн ха хийх төлөхийг ойлгоо бибинийг хүндлэе те тэг тусам л их амжилттай байх юм шиг санагддаг. За тэгээ манай хосууд маань бас энэчнээс за тэр дундаа бас хосын жорын маань бас хосууд биш ганц бие усууд бас аягийг хүздэг юм билэ. Тэгээ тэдэр маань хостоо болохоор аа ингэдэг юм байж тээ гэдэс аягийг туршлах судалж авдаг гэдгийгсэн. Тэр энийг бас мас манайхан бас сайн бодож тунгаах хэрэгтэй юм байна. Манай хоёр маань бол хамгийн гол юм байна. Бибинийхээ мэдээллийг солилцоод бибинээ сонсож сайн ярилцчих хэрэгтэй. Юусе энийг орсон хос олгон бас хэлж байгаа. Тийм тэгэхээр ер нь бол ер нь хосын хамгийн том жор хамгийн гол төлхүүр бол энэ юм болоо гэж бас битээр хоорондоо бас ярилцдаг байгаа. Тийм бибинтэйгээ сайн ярилцах. Тэгээд сарилцахгүй байснаас ингээд нөгөө юм нь хураагдаал хураагдаал тий. Тэгэл нэг л өдөр дэсэр дэлбэрч тэр дэсэр дэлбэрснээс болж ямар ч хамаагүй үйлдэл гарч болно шүү дээ тий. Тэгээд ерөнхийдөө ямар ч дотн хэрч дотн болохгүй. Бигээ одоо дотн хүмүүс чинь ингээд одоо тэр хүндэлдэг тэр дан аашин жоохон өөрчлөгдсөн шүү дээ. Хэр дотн болсон ч гэсэн биби нэг англиар хэлээлээ don't ever take yourselves for granted, take each other for granted. Тэгэхээр монголоор чи тэрийг яаж гоочч гэхгүй. But never take yourselves for granted. Биби нэг always respect each other no matter how close you get. Because sometimes you start to disrespect people that's kind of... Зүгээр. Би хэл хэмээ гой монголоор олж хэлэх байгаа юм шиг санагдаад байгаа хэрэг. Гэрэн хаан гэж хүмүүс... When you're together for so long, you start to disrespect each other. You don't take each other. You're not as grateful. You're not as nice to each other in the end. So how do you say, like, no matter how long you're together, no matter how... you know close you get just always я хэр удаан цугварсан ч гэсэн тэ заавал чи нэг нэг үргэлж хүндлээ тэ их удаан байхлаар одоо нэг нэг одоо тэ бага орчноо одоо юм марцсан тэгээ анх яаж хэлчихсэн нэг нэг тэ байсан юм марцсан хэлхийд авсан тэ одоо заргалаа баг биш асуу их юм хайсан анх танилцчихсэн үе тэ үргэлж сатраа санаж байгаа хэрэгтэй гэсэн утгаар нэлээд ишээ тэ орон зайг нь бас өгч авах хэрэгтэй тэгэхээр аа тэгэхгүй бол нөгөө би энэ хорон зайрын жоохон дайраад хийх зүгээр төлөвлөгөөг ингэ чи өнөөдөр тэхэстэй тий орог өг хийх зүгээр юунод ингэ хүмүүс нөгөө хитрхийн ингэ өмчрөх гээд байдаг шүү дээ тий аа за тийм манай залуучууд ойлгож авсан байха битэр төрт маш их таалагдж байна нэрээ яг одоо ер нь цаг нэлээ явсан байна би ихээр амжаад гэж асууч аа өөр өөртөө орон зай өгөх талаар нэрээ та хоёр өөр өөртөндөө цаг хугацаа олгодог альтруу ярьсан шүү дээ одоо жишээлбэл хүүхдэд чи аваад өнөөдөр чи идэх чинь гэчих гээд би энэ цаг болгохдаг гэж хэлсэн. Яг би үүндээ нэг нэгэ найзуудтай нь уулзахт нэг нэгэ одоо өөрийгөө хөгжүүлэхэд чи юм уу эсвэл гадуур дотор ингээл найз нөхд хамаатан сайдантай уулзах. Яг ингэж тус тусад нь хувийн хувьд нь одоо орон зайг нь хэрэг хөгдөг вэ? Тэрийг яаж зохицуулдаг вэ? Оо яг гадуур гарахтаа бол тэгээд өөөсөө бид нар бол бид хоёр ерөнхийдөө бол гадуур гарвал найзууд нь бол ингээд ажиллах. Ахаа. Найзуудтайгаа ерөнхийдөө бол цуг гардаг. Гэхдээ жишээвэл тэмүүжин жим яваад одоо тэгчих юм уу би ажилдаа явах ч юм уу тэгэхэд бол
ерөнхийдөө ингээд нөгөө календар хөтлөөл. Тэгвэл жин энэ өдөр ажиллаа, би энэ өдөр ингээд хэрэгтэй, тэг хэрэгтэй гэдэг нь бол сайн хэлчихээн. Тэгээд би ажиллаа, би гадуур явах хэрэгтэй бол тэмүүж хоёр хүнтэй хаах хэрэгтэй гэдэг бол тэгэл мэдж байгаа. Аа тэгээд бусд өдрүүд нь болохоор би ажиллаагүй өдрүүдэд хүмүүстээ саа асууж гараад тэмүүжийн компьютер камераар ажиллах цагийн цаг бол. За, одоо сүүлийнхэн гоё асуултыг асуугаа. Би энэ асуултанд ингэж болтлаа. Яагаад гэвэл энэ нэвтрүүлгийн хамгийн бас гоё хэсэг тэр нь юу вэ гэхээр би биэндээ амлалт өгдөг хэсэг байгаа. Тэгэхээр тэмүүжин яг энэ цаг мөчид үзэж байгаа усуудын нүдэн дээр, битэрийн нүдэн дээр марлаад юу гэж амлах уу? Тэр амлалт бол насан туршдаа би хийж чаднаа, энэ амлалтандаа би хүрч чаднаа гэж бодсон тэр амлалтыг өгсөдөө заавал том байх албагүй тэ? А марлаа тэмүүжинд эргээгээд юу хэлж амлах чадах вэ? Удахгүй гэлтэй сүүши хийж өгнө. Үгүй сүүши, би сүүши нэг тултай байхгүй. Тэгэхээр хараа тахаар бид хоёр бас нэг тийгэж ингэж одоо юу гэдэг их ярилцдаг ч гэсэн бас энэ талаараа ингэ сэтгэл хаваалцдаг юм уу те. Тэгээ жоохон нэгэ сэтгэл хаваалцахаар амир чичрээл ингэ сэтгэл хөдлөх гэдэг байна. Яг яаж хэлгээ мэдэхгүй байна. Амлахын хувьд бол тэгэл аль болох үргэлж чамайг дэмжээл чиний хажууд. Тэгэл чиний хажууд хамттай байна гэх юм яа. Тэгвэл битээри Яг өмнө ингэж за амлаа гэж хэлж байгаагүй ч гэсэн ер нь битээрийн сэтгүүд бол ер нь за ер нь ямар цаг үед битээрийн нэг нэг ойлгоод үргэлж дэмжээд хамтдаа цог амаа гэж ер нь бол тийм ойлголттай бол айгүй ойлголттай даа тийм. Суур нь бол битээрийн цогтой байдаг тийм суур бол тийм ойлголттай байдаг болохоор ингээд хэлж байгаагүй гэх юм уу тэгэж хэлж байгаагүй зүгээр тийх ёстой гэсэн ойлголттой болохоор ингээд хэлэхээр айгүй сонир санагдаад байгаа байхгүй юу. Тэгээд битээр хамгийн анх цог нүгэж авах хэрэгтэй. Тэгэл хоол өрөөнд тэний гууд дивсэлтэй битээр хамгийн анх нүгэж ирсэн. Тэгээд доороос нь яваад дэшээ алтлан тэгээд уусаа өргөж цог байна. Тэгээд нэг хамт байна л гэж. Тэний нэг даалгах боллоо. За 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 ингээд нэвтрүүлгээ дуусгая те. Тэгээд бас хоёрын зүгээс бас залуучуудаа бас гоё нэг урам өгсөн ч юм уу, гоё сэтэлжүүлсэн ч юм уу нэг гоё Би натан өөрөөр асууж байгаарэ. За тийм. Энэ болохоор би ингэж бодож байна. Хайр одоо ямар гоё юм бэ? Хайр гэдэг зүйл байхаар хүний амьдрал ямар гоё өөрчлөлт орд юм бэ гэдгийг одоо ганц би байгаа ч юм уу те хайртайгаа төдийх учраас амжаагүй байгаа. Эсвэл одоо дөнгөж хайрлалд орж эхэлж байгаа залуучуудад зориулаад ер нь бүхэл одоо хүмүүст зориулаад хайрын тухайн гоё өөрсдийнхөө бодлыг хэлчихлээ. Хайрламар болтол нь тий. Хайр ямар гоё хүнийг өөрчилтэй эсвэл тий. Хайр гэж яг ямар гоё юм бэ гэдэг талаас нь гоё ярил тий. Миний туршлага нь бол миний амьдралын зугаас бол хүн ерөнхийдөө өөрөө өөрийгөө сайжруулад өөрөө өөрийгөө сайн хайрлж хүндэлж явж сулжиж өөр хүнийг ажхан хайрлж хүндэл чадвартай байдаг гэж би их сурсан. Тэгээд яг айтхан одоо тэмүүжийн намаа хүлэн зөвшөөртөн би их баярлж авдаг гэдэгтэй айтхан өөрөө өөрийгөө их хүлэн зөвшөөрч чадаад тэгээд би бинийгээ их хүлэн зөвшөөрөөд ямар ч юм муу тал байгаа одоо илүү сайжрах тал байгаа тэр бүхний яг тэр үедээ ямар хуу агаагаар хүлэн зөвшөөрөөд тэгээд зэрэг өөрөө өөрийгөө одоо сайжруулаад одоо би бинийгээ сайжруулахаас гадна бас ерөнхийдөө өөрийгөө их сайжруулъя гэж цугтаа сайжраад баян цугтаа сайжраад нийл тэгжэл байвал ямар ч юм зорьсон юу ч өгсөн тэр амжилтандаа хүрэх боломжтой тэгээд тэгжээж хүн ямар ч юмтэй байсан ямар ч орчинд амьдарсан ямар ч их мөнгө хүндтэй байсан ч гэсэн хаана амьдралынхаа айл тавчилж байсан ерөнхийдөө happy сэтгэл хангалуун баяртай байдаг санагдсан. Тэгээд ингээд тойгийн одоо түүхийг ингээд сонирхоод яриад би бас ингээд бодож яхад
бид хоёр анх танилцаад тэр тэнэжингийн хэлсэн нэг өрөө нь гоц нэг хэлж яхаж гисэн бай баастай сайхан байсан. Одоо хамаагүй сайжраад те хоёр хүүхдээ болоод ингээд цуг амьдарч байгаа ч гэсэн их ажилхан сайхан байна. Тэг яг юу юу яарэ өөрсдийгээ бибигээ сайн гэлэн зөвшөөрөөд хайрлаад хүндэлж явах гэж байна. Энэ бол амьдралдаа баяр баяр баясгалантай хаппи байвал сайхан амьдрал гэж байна. Яа, ер нь л миний хувьд мазаа гэж бас санаж нэг юм. Хайр юм инжи ата ганц бие хүмүүстэй хэлэхэд юм уу хараас бити ягаараа оо хайртай болчрол өөрийнхөө өрөөл байгаараа өөрийнхөө босгож бити хийчээгээрээ хамгийн гол нь чи хамгийн анх хайртай үндэ дурсан үндэ тэр үний сэтгэл хөдлөлт нь яг өөрийнхөө өрөөл байж тийм сэтгэл хөдлөлтэй чадах юм бол тэр үн чин тэр сэтгэл зүйлэн шиг бас тэрнийг дуртай байх нь машин дэвшээ тэр сэтгэлд нь яг хивээрээ байх бол нэг өөр хүнийх шиг болох гэж хичээгээд яг хичээгээд сайн хичээлээ гэж бодъё л байна. Тэгээ дараа нь чи энэ дүр зүйн яг үний дүр төрх чинь гараад ирэхээр чи нөгөө хайртай юм чи хинбэ гэж юм уу лээ тий. Танихгүй байх магадтай тий. Тий. Чи юм уу? Өөрийнхөө байгаараа хайр бол хүн болгоны дүр сэтгэл байж үүдэг. Тэгээд ууса одоо энэ бидний амьдарч байгаа энэ дэлхийн хорво нийгэмдээ хэтэрхий үзээ ядвал сүрэн мэдээл агүй их байна. Тэгээд бид дээр хайрыг гой гой нийгэмдээ түгээж бид гой ирэг зүг бүр мэдээлэл мэдрэмж жийл нийгэмдээ түгээж байна. Бас тэр жигтэйгээрээ бас бидээр бас тэр бичлэгээрээ уг нь хамгийн анх өөрсөндөө зөвхөн дурсан бүлдээх гэж эхэлсэн. Тэгээд айгүй хүмүүс ингээд ийм эрэг аваад байна. Ингээд айгүй гоё ялж байна. Тийм ер нь тийм байна. Бишлэгээрээ бас ингээд хүмүүсийн эрэг мэдэмжтэй зөв юм хүргэж өгөх юм зөв. Боломжтой бас тийм арга юм шиг байна гэж тийм. Боцсоо учраас тийм бас битээр бас бишлэгээрээ тийм юм дэлгэхгүй үстэй. Тэгээд хайрыг олсон бол баяр хүргэе. Тэгээ хайрыг арайхан олж амжаагаа бол төвчээртэй тэг сайн байгаарэ. Хаа нэгтээ өөрийг чинь бас хүлээсэн хайр ганцаардаа сууж агалах та. За тэг өнөөдөр цагаа зориулаад бас ингээд цаг хугацаа гаргаад дөрвийн дөрвөлээ гэр бүлээрээ ингээд өнөөдөр энэ цаг хугацаа гарч бид нартай ярилцсан маш их баярлаа. Тэгээ цаашдынх нь ажил амьдралд нь бүх зүйлд нь сайн сайхныг хүсье. Тэгээ удахгүй бөөнөлөөс уулзах ба. Наадтай сайхан өдөр Монголдоо ингээ бүгдээрээ бас уулзах хаа гэж найдаж байна. Бас хасын жордоо ингээд нэвтрүүлэгтээ өрөөд орсон бас маш их баярлаа. Тэгээ таяр ч ихсэн сайхан бас зөв ирэг мэдээлэл түгээх гэж ингээд бас өөр хүмүүс туслахаа бас юм сайхан хари энерги хасын жордоо нэвтрүүлгээрээ бас хийж байгаа маш их баярлаа. За баярлаа. Баяртай. Наа гарч ич баяртай гэж хэлсэн. Үгүй юу. Наа хондсон. Хөөх юм. Сэрсэн биш баг унтлаа шти.